шүүмж юмш бол. Үүнхээр хот савьяастан бэлтгэж гарч ирэх юм бол зүгээр тэр ямар ч үн өртөлтэй байсан. Ямар ч одоо чуулга чаатар зүгээр нэг номертэй гарч ирсэн. Тэрээс одоо нэг 10 хүн уралдаад ажиллах юм байх юм уу? Тэр эдийн засагч одоо энэ нийгмийнхээ хувьд. Тэгэхээр чанартай ур бүтээл, чанартай одоо оюун ухаан, чанартай хүч чадал, хурд энэ цагийг л одоо ингэ дуудаж байна. Залуучуудтай амжилт хүсье да. Энэ их хурдаар явахгүй бол бид хожигдно. Тэгээд ирээдүйд юу харагдахгүй бол одоо монголчууд гарч ирж байна шүү дээ. Сая энэ нөгөө манай сургуулийн эд чинь одоо дэлхийд нэг номер болсон байж шүү дээ. Нэг YouTube яаж зэрэг юм арчсан гэдэг ингэ авалцж шүү дээ. Үнэхээр чанартай юм байна бол монгол төмгөө бол гаргаж ирэхэд бэлэн байна. Жудаа өгөхэд олимпиад авахтай. Тэгээд энэ их олон залуучууд спортоор урлагаар дандаа нэг номер болцгоод байх юм. Тэгэхээр энд юу хэрэгтэй вэ гэхээр чадхал хэрэгтэй. Оюуханаа маш их хөгжүүл, чад шүүмжнүүд дэлхий бай, хүн төрөлхтөн бай. За ингээд танаасаа биш төсөө. Баярлалаа. За бидний мага манай консерватор дээр ирж үнтэй сайхан хэрэгтэй шаардлагатай өнөөдөр тулсан ийм сэдвээр илтгэл тавьсан манай анхны Монголын анхны доктор урсын судлаач багш Нэгэш Багштай дээр баярласан талархсанаа илэрхийлж байна. Тэгээд за өнөөдөр тэр ингээд асуулт ийм дээр тавихаар төрхөөшлий таны энэ гэсэн номыг үс судсны дараа тэгээд та даамас сурчвал би одоо нэг аваа явж болно юм шиг. За тэгээд яг манай техникийн хамт олноос танд одоо өчөөхөн хэсэг хамт олон цолуулсан юу гэдэг юм. Энэ одоо юу гэж чимсэн энэ яриаг одоо үнэлж бид нэр бас гарыг өгч байгаа маа. Овшоо донсныг авахгүй шүү. Энэ үшигштай үнэхээр их баярлж байна, талархаж байна. Яагаад гэвэл ер нь 90 оноос хойш бол одоо нийгэм өөрчлөгдсөн, цаг үе их өөр болсон. За сайн сайхан юм одоо их байна. Их сайхан залуучууд тавиулж байна. Одоо урлаг соёл хөгжиж байна, спорт хөгжиж байна. Одоо Улаанбаатар маань хөгжиж байна, тийм ээ. Тэгэхээр зэрэг хамгийн гол одоо үндсүүл бол хүн төрөлхтөнд байдаг юм. Оюуны үндсүүл юм байгаамаа. Тэр зэрэг манай энэ өшөгш бол үнэхээр одоо анхны эрдэмтэн хүн, анхны одоо хөгжимчин хүмүүсийн нэг. А тэгээ энэ урлаг судлаар бол үнэхээр залуу насаа амьдралаа ингэ зориулж ирсэн юм эрдэмтэн хүн байгаа. Хичнээн цаг хугацаа орсныг бол бид нар хэлж мэдэхгүй. Гэхдээ насаараа гэдэг үгийг бол хэлчихэд бол илүүдэхгүй баа. Гэхдээ хүн бол төрөөд бол юу яг мэрэгчлийнхаа төлөө бол энэ сэтгэл санаа амьдралаа зориулна гэдэг бол тэр болгон хүмүүс байдгүй. Тийм үний нэг нь бол манай эрдэмтэн энэ багш юм аа. Тэгэхээр зэрэг одоо энд байгаа залуучуудаа зориулаад хэлэхэд бол хүн одоо төрөхт бол бас учир байна. Амьдралаа юм зориулах уу гэдэг хамгийн чухал байна. Тэгээд тэр хийж байгаа хөдөлмөртөө насаараа өнгөж сэтгэлээр өнгөж ингэж хамт ийм үлгэр дор хэлвэл залуу үеийнхэнд бол маш их цуглаа гэж хэлмээр байна. Тэгээ энэ үшигчтэй эртмийн ажилд одоо энэ урлаг судлын ажилд Монголын хөгжмийн урлагт өшөөх олон зүйл хийгэрэй гэж танд уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Баярлалаа.
санаа тоног тавхны энэ өдрийн амралтыг альтая. Өнөөдөр үнэхээр Монголын хөгжим судлалын одоо агтагч өнөөдөр одоо өөрийнхөө амьдрал энэ бүх зүйлээд зориулсан энэ шагш маань одоо өнөөдөр бидэнд бас их сайхан сайхан санаа байна. Санаа гэж хэллээ. Тэгвэл энэ шагш маань бол морин хорч хүн. Морин хийлч хүн. За одоо өнөөгийн дөрөвдгийн хэлмийн театр тухайд бол хөгжим драматик театр байлаа. Энэ театрт хөгжимч байсан. Тэгээд өөрөө ялангуяа энэ хөгжим судлалын чиглэлээр асар их юм хийсэн. Өнөөдөр хөгжим судлалгүй, хөгжим судлал суурилж шүүмж байхгүй бас урлаг судлал, урлаг судлалын шүүмж байхгүй бас өнөөдөр Монголын урлаг одоо ямар байдал орж байна вэ? Нэг талаараа ямар ер нь бол хөгжим гэхдээ энэ судлал шүүмж гэдэг бол үнэхээр одоо бидний хөгжлийн хөгжлийн их үндэс яхаарахгүй юм. Тэгээд одоо яг үүтэ сая бол хүмүүс ярьж байгаа жишээлх юм бол энэ үндэсний дуу хэрэгмийн чуул гэдэг энэ агуу гой сайн нэр байгаа. Гэтэл Монголын юу вэ? Үндэсний урлагийн их театр гэж улс орд ярьж байна. Энийг бид бас бодох хэрэгтэй. Бодох хэрэгтэй. Их театр гэдэг чинь бол одоо Оросын брэнд шүү дээ. Хамгийн дэлхийд бол тэр үеийн их театр гэдгийг орчуулдаг. Гэтэл одоо Монголын их театр үндэсний урлагийн их театр гэдгийг зөвхөн гадаад Орос дээр ч гэсэн Англи дээр ч гэсэн орчуулахад айгүй төвөгтэй. Ер нь боодгүй л байхгүй. Тэгэхээр энэ шоумжууд их ер нь бол манас энэ шашаас гэж гарч байна. Тэр үед энэ шашин хийсэн бүтээсэн тэр сайхан зүйлүүд аливаа хөгжил гэдэг чинь бол хуульд татж байгаа мэт боловч одоо философийн хууль байгаа шүү дээ. Татж байгаа мэт боловч өндөр төвшөнд хөрдөг. Гэтэл өнөөдөр яаж яах вэ? Тэр хийсэн сайхан юмнууд нь байхгүй болчихж байгаа. Тэгээ энэд бол бас эмзэгж байгаа энэ зүйлүүд бол энэ шашаас одоо гарч байна. Тийм учраас бидэнд бол ялангуяа одоо манай залуу үеийнхэн цаашдаа бол бид энэ хөгжим судлалын чиглэлээр бид асар хийх ажил байна гэдгээр нь өнөөдөр үнэхээр харагдаж байна. Тэгэхээр энэ шагш бол манай Монгол Улсын консерваторийн дорны хөгжим судлалын профессорын багийн одоо тэргүүлж байгаа. Тийм учраас энэ шагш маань зөвхөн одоо өнөөдрийн энэ одоо энэ эдгэл энэ өнөөдрийн уулзалтаар ажилд дуусчихгүй мэдээж яг цаашдаа бол бидний хамт ажиллах сайхан өргөжөөд явна гэж бодож байгаа. Тийм учраас одоо бидэнд нөгөө оршинлхээ уудам байг хийх ажил их байна гэдэг шиг үнэхээр их ажил байгаа нь одоо харагдлаа. Тэгээд шүүмж чинь судалгаа хийнэ гэдэг бол өөрийн арга зүйтэй хэцүү гом болгож бичиж байдаг юм биш. Тэгээ учраас энэ хэцүү энэ хэрэг одоо яригтай хөдөлмөрийг өөрийнхөө амьдралын хэсгийг одоо зориулж хойч үедээ одоо их сайхан бүтээлүүдээ гаргасан. Тэгээд энэ шагшныг талархаж яддаг юм юу гэхээр Максавч хурцын дуурж байгааг өнөхөр одоо гаргаж тавьсан. Араа Максавч хурцын дуурж байгааг үндэсний дуу гэдэгхэн мандуулах тухай тэр өгүүлгийг яг орчин цагийн одоо хөгжим судлалын өвднэс одоо тэр эдний хэмжээний сайхан бүтээл болгож нийт бүтээл болгож энэ хүний нийгэмд эзлэх байр суурийг тодруулж өгсөн явдал бол яас маш их баярлалтай энэ шагштай. Тэгээ энэ шагшд бол өнөөдөр бол энэ шагшийн бүтээлээс бол жоохон хэсгэл гаргал. Тэгм учраас энэ хүний тэр уурхаа болсон тэр одоо шоу бүтээлийг судлах дэлгэрүүлэх сурталчлах энэ чиглэлээр бол бид бас тайлбар хийх юм шиг байна. Тэгээ энэ шигтэй баярлаа. Урт удаанаслаараа танд хийх ажил байгаа шүү. Залуучууд бүгд хүлээж байгаа. Тэгээд таны араас одоо бид бүхэн бүгдээрээ явцгаа гэж бодож байна. Баярлалаа. Баярлалаа. Хэрмэл төгш. Энэ шигтэй надад номоо өгсөн учраас би одоо Дамаар сонгочихсон.